Гол дотор магшарж идэм би. Гоё чанж идэж байна одоо. 고기부터. 야, 민규야. 뭐. 먹어, 먹어. 나는 여기 있잖아, 그릇. 형이 여기서 먹을래? Нэг ийм баяран дотор хээрийн одоо хоол хийж байна. Солонгос улсад. Тэгээд махаа шарж идээд дээрээс нь гоймонгоо бас чанаад. Тэгээд <coughs> гол дотор идэж байгаа нь бас сонин юм байна. Гол дотор ингэж анх удаа хоол мах шарж идэж үзлээ. Дээрээс нь бас гоймонг бас ингэж одоо хаягдж идэх чинь гоймонгийн хурдан дотор. Та бүхэн ч гэсэн одоо ингэж идэж үзээрэй. Нэг иймэрхүү байна даа. Өнөөдрийн амралт аялал. Баяраа ингээ бөөндөө ингээд амраад явж байна.